Алдар тхийн одонгоо одоо авлаа. Догтлоод хүүхдүүд нь хүртэл одоо ээжтэйгээ ээжлэхэн гоёод ирээд гадаа хүлээж ирсэн байна. Тэгээ энэ цаг мөчид ер нь юу бодогдож байна, сэтгэлдээ уулзахгүй юу? За, бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргье. Тэгээд өнөөдөр Алдар тхийн одонгоо авч байгаадаа маш их баяртай байна. Тэгээд хамт одоо авч байгаа бүх сайхан ээжүүдтэй бүгдэнд нь баяр хүргье. Та хэд бол гайхамшигтай хүмүүс шүү гэж хэлье. Тэгээд энд хүрэлцэн ирсэн ах дүү нартай, хайртай андаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Гурван сайхан охинтой нэг хүүтэй юм шиг байна. Тэгээд энэ бүхнийг одоо өсгөхөд ханийн хайр халамж бол их чухал. Тэгээд ер нь бол их сайн одоо хань ижилтэй хүүхнүүд маань их олон хүүхэдтэй байдаг юм шиг санагддгийн. Тэгээд хандаа хандаж юу гэж хэлмээр байна? Тийм, үнэн. Сайн хантай болохоор л олон хүүхд төрүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр өдий хүртэл одоо ингээд дөрвөн хүүхэдтэй болоо өнөр өтгөн болтлоо ингээд ханилаад нэг нэгээ төвшөөд өдий хүрсэн. Хандаа бол маш их баярлалаа гэж хэлмээр байна.